Hello, өглөөний минь. Яг ч байлаа. Намыг Эхо. Эхо харуулах гээд. Хоёр дахь эхо. Өглөө 8 цаг болж байна. Өнөөдөр 7:30 болж байна. 8 цагаас эхоны цагтай. Энэ маш чухал эхоны цаг байгаа. Хүүхдийнхаа хөрсийг мэднэ гэж хөрс мэднэ. Одоо яг 5 сартай 27 хоногтой болж байгаа юм. Амжилт. Энэ дотор бичиж болдог юм болов уу? Тийм. Одоо харагдаж байна дээр. Мм. Яа. Nu ser man två barn. Eller? Är det- Båda två. Ja. Ena där, andra där. Så, då var det bra nu då. Чи чи ойлгодгүй юм. Олсон уу? За би олъё. Чи юу вэ? Энэ Эхо. Эхо, хоёр дахь эхо. Анука бид хоёр өнөөдөр хүйсийн мэднэ гэж бүр баттай итгэчихсэн аймар итгэл өндөртэй ирсэн байхгүй юу? Тэгсэн чинь нэг хүүхэд нь хүйсээ харуулаад тэгээ эмчтэй болохоор ингээд хүйсээ битгий хэлээрэй цаасан дээр бичээд өгөөрэй, ингээд бид нар гэнэтийн бэлэг барьж байгаа маа гэд эмчтэй хэлсэн чинь эмч нь аягүй хөөрхөн нэг нь харагдаж байна, нэг нь ингээд нөгөө нэг хүүгээрээ салтаандаа ингээд хийцэн хүүгээрээ нуугаад хүйсээ харуулахгүй байна гэнэ. Тэгээд эмч нь аягүй хөөрхөн ингээд нугалаад өгсөн. Энэний ар талд ингээд бичсэн байгаа шүү гэх. Нэг нэгнийх нь нэгнийх нь хүйсийг бичсэн байгаа шүү гэсэн. Нөгөөх нь харагдахгүй байна гэнэ. Тэгээд одоо нөгөө уул нь 5 өдөр Анукаг явахаас өмнө хүүхдийнхаа хүйсийг мэдэх тийм нөгөө ойвраа скрининг хийх гэж байсан байхгүй юу? Surprise. Surprise. Өнөөдөр gender reveal хүүхдийн хүйс тодорхойлох тийм бичлэгтэй тэгээд гэрээ чимэглэж гин. Одоо яг хаалган дээрээ энэ хүү охины "It's a girl, it's a boy" гэсэн хөлний зурагтай baby гэд. Тэгээд энэ шаарнууд авсан. Тэгээд шаарнуудаа ингэж нөгөө <clears throat> дээшээ юу яадаг? Юу гэдэг билээ? Хелиум ийм газ авсан. Газ гэх үү одоо энийг юу гэх вэ? Тэгсэн чинь энэ маань дөрвөн ширхэг шар үлээгээд одоо энэ дөрвийг үлээгээд тэг гардаггүй. Энэ ийм баллонтой ингээд нийт 30 ширхэг ийм жирийн нормал баллон шарыг үлээдэг ийм зориултын ийм газ байна. Хелиум. Тэгсэн чинь тэр энэ дөрвийг үлээгээд дахиж гардаггүй. Тэр бүр гайхаал байж. За тэгээд it's boy or girl in салфетка байна. Boy or girl гэдэг энэ тавгнууд байна. Тэгээ яг ийм хосоор хос аяга нь байна. За тэгээд ийм хөөрхөн it's a girl гэд ийм cupcake хийж байгаа. Тэгээ cupcake-ний ийм ягаан ийм чимэглэл. Энэ болохоор ийм цэнхэр it's a boy гэсэн цэнхэр чимэглэл. За иймэрхүү юм авсан байгаа. За тэгээд <clears throat> энэ байна. Энэ юу гэхлээр ийм ягаан цэнхэр ийм баантагнууд. Тэгээд манайд ирсэн ийм зочид хүүхдүүд. Хэрвээ охин гэж бодож байвал ягааныг ийш нь тавиад, хүү гэж бодож байвал цэнхрийг ийш нь тавих жишээний. Одоо өөрсдийнхөө бодож байгаа хүйсийг ийш нь тавих нь ээ. За, би тэгээд ерөөсөө амаараа нэг хэдэн шар үлээлээ. Одоо тэр энэ цонхны энийгээр чимэглэх санаатай байна. Hello baby гэнэ. Ийм нэг өлөөдөг юм хүүхдийн хөөрхөн бодины зурагтай. 75. 2 сая. 2 сартай мó? 2 сарын зүгээр юм. 3 сартай. Одоо 3 сартай. За. За, өнөөдрийн Малдивт ясмаа шиг байхгүй. Золсон ширээ. Бас ярилцахгүй яасан. Манту салат. Яа. Камернаас зугтаагаад. За, энд гоё нэ. Үгүй шүү дээ, түрүү жил явах шүү дээ. Тийм, түрүү жил. Vi försöker cykla. Nej! Nej! Gå! Okej. Чимээ чимэглэлүүдээ жоохон харуулнаа. Hippie! Här. Ja. Tre! Tre! Vad ska man trycka? Popcorn karamell. Mamma! Ja, den heter karamell. Mamma, du är mamma. Det måste Ska du rensa den här? Nej, du ska rensa den. Inte mamma, jag säger inte mamma. Nej. За. Mamma! Mamma, mamma, mamma. Гол юмаа мартсан шүү дээ. За, манайхаа бүгдээрээ сайн уу? Аваарай. За. Бүгдээрээ сайн байна уу? Сайн уу? За. За, Туяа эгч хоёр хүү гэж бодож байгаа юм байна. За, манай Санжаа хоёр охин гэж бодож байгаа юм байна. Жасмин ээж нь харъя. Хүү охин. Хүү охин байна. Оо. За. За. За, бүгдээрээ наагаарай манайхаа. Би хоёр охин. За, Мөнө хоёр охин гэж байгаа юм байна. За, дараагийнх нь. За, Эрдэнэ миний хүү тийшээ очиод аваарай. Юу гэж бодож байна? Юу гэж бодож байна? Баяраа. Энэ сайхан өдөр. За, баяраа. Маркус нэг хүү, нэг охин. Ваа. Би хоёр охин. За, Зулаа эгч охидуудын тал энд байна. За, охидуудын тал. Хоёрыг наах юм уу? Аа, Эрдэнэ нэг хүү, нэг охин. Аа. Ваа, за, баяраа. Ах. За, ах нь энэ сайхан тэр хүүсэд нь хоёр охин бэлэглэнэ. Хоёр охин байгаа гэж бодож байгаа юм байна. Эрдэнэ аа, хүү охин хоёр гэж байгаа юм байна. Хүү охин тавиад байгаа юм байна. Тийм байна. Вау, 8 2 хүү гэж байгаа юм байна. Хоёр хүү гэнэ. Тэгээ Анука нэг харах ингээд. За. Өөр тавьсан юм байна. За, өшөө үлдсэн хүн байна уу? Чи намайг хэцээ гэж. За, би тавьчихъя. За, Сүхээ хүү охин гэж байгаа юм байна. Хоёр тавиач тавиач. Аав нь хүү охин гэж байгаа юм уу? Аав нь хүү охин. Ээж нь Тавиач. За, би. За, ээж нь Хоёр хүүгээ. Хамгийн түрүүнд наацсан. За. Ээж нь юу гэж байгаа? Тэр гэл. За би Ээж нь бас бохгүй юу? За. За. Оо, хоёр хүү. Хоёр хүү гэж. За. Оги. Oh, За бүгд наацсан. За бүгд наасан. Маркус Маркус наацсан. Наагаагүй юм байна уу манайхаа? За тавсан байх. Хоёр хүү. Супер тийм. Би хоёр охиныг болиод хоёр хүүдээ тавилаа. Тэгээд за би бас хоёр охин авлаа. Тэгээ уугийнхыг санжаа тавьчих. Байж. Чи мөн чи хоёр охиноо болиод хоёр хүү болчих юм. Тэгж байгаа. Энэ яагаад ингэ гэнэт өөрчлөгдөж Гэнэт бодол. Ямар Тэгвэл өөрчлөж болох юм биш те. Одоо байж нэг юм бэ. Одоо байж. Манай өөрчилжээ. Хоёр охиныг нэг хүү нэг охиныг болов. Хурдан санаагаа хэлээрэй. Зүгээр хэлээ. Энд наах гэдэг би. Би бол хоёр охин. Хоёр хүү гэнэ. За. Ууги хоёр хүү гэсэн. Болд Эрдэнэ ээжийнхийгээ нааж байна. За. За ингээ бүгд тавьчихсан. За тоолчих ханаа. За дахиад нэг хэлчих юм уу бүгд? Би хагалгаар явж. 1 2 3 4 5. Баярлалаа. Энэ аяхан болгоч. Телевизээр аяхан болгоч. Хэд вэ? Oh my God. 17 13. Хүү их болсон байна шүү дээ. Оо ингэхгүй. Хоёулаа ихэр охин нэг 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 нэгээр ганц ганцаараа Үүсвэр нөгөө Аа зөв нэг шиг байгаа. Тий нэг нэг шиг. Oh my god, кило шей. Охин охин. Хаа хаа хүү охин юу? Цэнхэр ягаа хоёр. Яа цэнхэр ягаа гарч ирж байгаа. Бата ба. Дараагийн Энэ ягаан биш охин. Цэнхэр ягаа. Хүү охин. Цэнхэр байгаа. Мификэн дээр бид Яг дээр нэг нь мэдэж чадаагүй. Окей, дараагийнх нь. Энэ мэдэх юм уу? Аа, энийг мэднэ. Аа. Энэ мэдэж чадаагүй. Нөгөө нэг хүүхэд нь ингээд салтаандаа ингээд юугаа хүүгээ ингээд авчулсан. Тэгвэл нэгийнх нь мэдэж байгаа юм ба штэ. Юу? Аа. Үгүй. Наад чи өдөө бас ягаа цэнхэр гарах уу? Baby, baby. Доотлохоо гээд холилдох юм шүү тэгэхээр. Үгүй ээ. За энэ юм дээр ягаад тэгээд дээрээс ингэж сандал дээр зогсооч. Одоо энэ дотор нь хоёр шиг байгаа шүү дээ. Үгүй одоо энэ Одоо нэг Morgan, Энэ маргаан нэг 2 сарын 11-нд яг эцэслэн шийдэгдэнэ. 11-нд дахиад явахад. Ахын ахиад явах. За. Нэг нь ингээ сатанд яагаад за. Тэр Ямар ч байсан нэг хүү тэр байгаа. бол хүү байгаа юм байна. Ямар ч нэг нь бол нэг хүү, зоволттой нэг хүү. Манай 2 сарын 3-нд. Байна уу? Үгүй зүгээр. Тэгээ ингээ тэгээ залхич. Тэгэхээр яадаг вэ? Одоо яриаг сонсон. Яриа өөрчилдөг. Хоолой өөрчилдөг. За нөө. Үгүй чи сайн сур. Сайн сур. Тэгээ тэр Ам дотор хийх ингээ цаашаа Тэгээ цаашаа сур. За. Зүгээр гоц тийм юм уу? Наа чи хэл юм уу юм уу? Энэ дээрээс шүү дээ. Одоо болно хүү. Байна уу? Дахиад дахиад. Алив заагаа. Одоо яасан? Но, окей, одоо. Ясми. Руугаа. Окей. Яг л бүгдийг Ингээд амдаас хийш үү заа. Байна уу? Дахиад нэг. Байна уу? Аа, за зүгээр. Дахиад нэг. Дахиад нэг. Хүүхэд лог үү. Хүүхдийг гоё тооцоолоо. Байна уу? Халууцчих малгай. Өвөл өмсөөгүй малгайг. Гэтэ нөгөө өглөө бас сэрүүхэн байж магадгүй байна. За. Өглөөний мэнд 7 цаг 30 минут болж байна. Өглөөний мэнд амар сүхээ. Амар сүх ажлаасаа чөлөө авцсан. Тэгээд юутай шинжилгээний цагтай. Зөвхөн шинжилгээний цаг сахар өндөр гарсан тий. Гэр бүлээрээ сахар өндөр юм биш үү? Сахар нь жоохон өндөр гарсан сүүлийн шинжилгээ. Тэгээ эмч нь яг тэр шинжилгээг өгөхөд Сүхээ нөгөө нэг кофегоо аягүй сахартай уудаг. Тэгээд кофегоо ууцсан явж исэн. Тэгээд өөр гарсан байж магадгүй гээд. Тэгээд тэгвэл дахиад нэг шинжилгээ өгчих гээд. Тэгээ өнөөдөр кофегоо ингээд бэлтцсэн шинжилгээний дараа ууна гэнэ. Тэгээд шинжилгээгээ өгчөөд тэгээ дараа нь эхоны цагтай. Тэгээ яг ингэ явж исэн чи чи яг энэ улаан күртэхтэй 11 сарын 1-нд би энд ингээд сууцсан өвлийн күртэхтэй хар күртэхтэй байсан. Эхо 11 сарын 1-нд хар машинтай. Одоо бид хоёр ингээд нөгөө шинэ машинаа унцсан явж гин. Тэгсэн чинь хэн би тэгэл яана ана ихэр бол яах вэ гээд нөгөө нэг тоглоом шоглоомоор ихэр бол яах вэ гэж тэгсэн Сүхээ машинаа солино гэ. Яг тэр санаанд орж штэ. Тэгээд ямар ч гэсэн өнөөдөр 27 week-тэй болсон байна. 27 week-ний үзлэг. Энэ үзлэг дээр эхогоор юу үзэх вэ гэхээр яг хүүхдийн хил, жин, хүүхдүүдийн жин ямар байна? Тэгээд урт нь ямар байна? Өсөлт бойжилт нь хэвийн явж гинөө гэдгийг үзэх юм байна. Тэгээд 32 week дээр дахиж үзнэ. 30 дээр төрдөг лээ. 40 дээр уул нормал бол 40 дээр төрдөг. Гэтэ би 36-аас 37 8 төрөх байхад 2 3 7 хоногийн өмнө. Одоо яг 2 сар, яг 2 сар. Өмнө 2 сар дутуу байх шиг байна. Одоо 28 week гэдэг чинь 7 сартай гэсэн үг. Сараараа бол би бол маш сайхан байна. Сахар жоохон өндөр байгаа. Тэгээд янз бүрийн juice уухгүй байгаа. За тэгээд нөгөө чихэр идмээр санагдвал нөгөө natur goodies гэдэг нөгөө нэг байгалийн одоо янз бүрийн нэмэлт юугүйгээр хийсэн тийм оригинал эко тийм шоколадын юу эд самартай. Тэр аймар чихэртэй болж. За. Ингээд эхон дээр ирчээд иж байна. Тэгээ бид хоёр өглөө нөгөө шинжилгээ өгөх байсан. <clears throat> Өглөөнийхөө цай уугаагүй гарсан. Нэ талхан гоё нэ. Би болохоор ийм <clears throat> махтай хавчуургатай талх гэх юм уу? Ногоотой. Өглөө цай уугаагүй болохоор. Тэгээд эхоны маань цаг арай болоогүй байна. 10-аас ахгүй. Цагаа хүлээгээ сууж байна. Эхоны үүдний ингээ хүлээлгийн өрөө нэг иймэрхүү. Ингээд харуулаа. Байна уу? Яа. Хм? Юу хийж? Хоёр цагтай. Хотой. Хоёр бэбигийнхээ нэг нь нөгөө хүмүүс нь мэдэгдэхгүй байсан. Тэгээд нэг нь мэдэгдсэн. Өнөөдөр хоёуланг нь үзнэ. Тэгээд хамгийн гол нь хүүхдүүдийнхээ өсөлт хөгжил жин урт эднэр гэсэн тийм үзүүлэлтүүдийг үзнэ. Өнөөдөр одоо 27 7 хоногтой 7 сартай гэсэн үг байхгүй юу? Тэгээд чинь та Өнөөдөр нэг бэбигийнхээ хүйсийг мэднэ те. мэднэ. Хүүхдүүдийнхээ хүйсийг мэдчихсэн. Мэдчихлээ. 100%. 100% мэдлээ. Тэгээд нэг нь хүү, нөгөөх нь Охин. охин. Ее! Яг л хүсснээр мундаг байлаа. Хүссэн хүйсээ хүсэл бүхэн биелнэ. Хүссэн хүйсээ ямар ч гэсэн Ааваас их шалтгаална те. Аа мундаг байна. Баяр баяртай байна. Баярлалаа гифт чинь. Тэгээд эмч маань түр гарсан. Тэгээд нэг юм хэмжилт хийгээд тэгээд удахгүй эргэж орж ирнэ гэсэн. Тэгээ эвт чинь. 100% хүйсээ мэдсэн. Одоо юмаа бэлдэнэ дээ тий. Хоёр хүүгээр бэлтгэх үү гээд нөгөө бас яг юугүй байсан юм. Юу гэдэг лээ? Точны юм. Точны биш байсан болохоор бид хоёр ямар ч байсан тэргээ авцсан машины суудал гэдэг хоёр том юмаа бол авцсан байгаа. Тэгээд одоо ер нь бол тэгээд нэг Жижиг сажиг юм. жижиг сажиг юмнуудаа авна бэлдэнэ. Одоо хүйсээ мэдсэн болохоор тэгээд ойр зур юмнуудаа авахад айгүй илүү амар болчихж байгаа байхгүй.